За, би яг одоо ингээ палааж өмсөж байна. Юу яриад байгаа? Cash асуухан байвал call me. Агаад нь cash байгаа шүү. Манайхан сэтгэлийн хүчин л даа шүү дээ. Бид нарт бүгдээрэнд нь нойр байхгүй. Влогоор нь хажуугаар нь амжуулах гэж байна. Үлээ, надад энэ дүрслэл зөвхөн миний влогт л орно. Сайн уу? Гадаа хүйтэн байна шүү. Өнөөдөр би чампийнхаа урилгыг авахаар байгаа. Өнөөдөр надад чампийн урилга өгнө гэсэн. Би одоо бас хувцас хийлгэх дизайнертайгаа уулзана. Би чампд өмсгөө зориулаад гурван хувцас бэлтгэн оюулан, зөвхөн хүндэтгэлийн палааж биш, айгу гоё гоё хувцас чампд зориулаад оюулах гэж байгаа. Тэрнийхээ захиалгыг өнөөдөр явж биеийнхаа хэмжээ мэмжээг өгөөд тийм ажлуудтай ямар ч одоо цогтаах ирж байгаа гэсэн. Би ирсэн, одоо ингээ хүлээж цогтаах дандаа л хоцордог. Монголын өвөл бас арай л хүйтэн үү? Тэгээ энэ хар хүйтэн цогтаах намайг ингээл гадаа хүлээлгээл цогтаах цэцэг төв дээр явж гин гэсэн одоо л ирээгүй. Худлаа ярих юм дандаа хаана явж байгаа үнэнээс нь хэлээч. Энд ганаах байна. Мисермизмийн ард байдаг том хүн шүү дээ. Урилга өглөө. Яа. Invited Champ. Тэгээ агаан чамд цагаан сарнай сонгосон шүү заяа. Аа за. Тийм. Яг миний сэтгэл шиг өнгөтэй юм аа. За, би орж одоо дүүн. Ороод хувцаа ялаа. Хувцсандаа захиалга өглөө. Чамп зориулаад гурван хувцас хийлгэж байна. Дүүн. Одоо Би одоо юу хэмжээг өглөө. Чи гурван хувцас солих нь. Би одоо нэг нөгөө цаанаас нь хорооноос тавьж өгсөн хувцсаараа л явна да. Тийм почти пиджак үстэй эрэгтэй хүмүүс чинь тийм ээ. Агаа нь өмснө. За, баярлалаа. Мишель Амазонкогийн хоёр босс эмэгтэйчүүд. Ай, би бүр ямар ч бэлэн бус байхад нь бичлэг хийждэг нэт. Тэгээ надаа дандаа миний чухал үедэд өмсөх хувцсыг маань цаг гарган урлаж өгдөгт маш их талархдаг шүү. Мишель Амазонко team, thank you. Өмнө жил бас яг би ингээ хэмжээгээ өгөөд байж байсан. За, би палаажныхаа хэмжээг өгөөд дуусгачлаа. Энэ бол миний зохиол байгаа. Бэлтэж ирсэн. 5 өдрийн дараа Одоо YouTube Champ-д өмсөх гурван хувцсныхаа примеркийг өмсөх гээд явж байна. Миний хувцас арай бэлэн болоогүй байгаа, оёгдож байгаа. А гэхдээ нөгөө нэг яг 100% бэлэн болохын өмнөх одоо үе шат бол ингээд нэг примерк гэдэг зүйлийг бэлэн болоогүй хувцас өмсөж биеийнхээ одоо нөгөө миний биеинд яг таарч гин үү энэ тэр гэдгээ батлах байхгүй өнөөдөр. Тэгээд одоо алхаа явж гин. Гадаа өнөөдөр цас орсон байна. Нээрээ би та нарт нэг гоё зүйл харуулна. Германаасаа гаргаад ирье. Чараа! Энэ бол миний YouTube champ дээр өмсөх хувцсны маань ингээ урд талд ингээд бүс хэлбэрээр ингэж байх зүйл байгаа. Энийг бүр лаг юм уран тархан хүнээр юу юм бэ? Ийм хүнээр ингээ зориулж бэлтгэн хийлгэсэн байгаа. Дөнгөж сая тэр хүнээсээ авчаад би одоо алхаж явнаа. Одоо энийг нөгөө хувцсан дээрээ бүс болгож ингээд зүүж үзэж мүзээд өнөөдөр их ажил амжуулан ажил би хоцорчоод байна. Гүйхгүй бол ингээд цас орно гэж юусэн мэдээгүй. Тэгээд цас орчихлоор Монгол бүр аймар түгжрэлтэй болчихдээ шүү дээ. Бүр игдэгцэн байгаа байхгүй. Бараг л хүрээд ирлээ. Тэгээд та нар одоо миний хэлэх зүйл битгий нэг эмзгээр хүлээж аваарай. Энэ жил миний хамгийн сүүлийн чампт оролцож байгаа жил байхаа. Яагаад гэхээр би дараа дараагийн жил урьсан ч ер нь бол орохгүй гэдэг ийм шийдвэртэй ингээд бат зогссон. Гэх юм одоо юм гэхдээ яаж ч өөрчлөгдөж магадгүй. Гэхдээ YouTube Champ 4, YouTube Champ 5 ер нь л би нэг хэсэгтээ YouTube Champ-с gap авна. Энэ лифт нь засвартай гэнэ. Би одоо 6 давхар Мишель Амазонко руу алхаж байна. Йоо. Шатаар харсан бүр амьсгаачлаа. Тэгээд Мишель Амазонко ерөөсөө тэгэж захиалга авчихгүй юм лээ. Би гуйгаад Амазонко ихчээс гуйгаа тэгээд би хэлгүүлж байгаа. Аа, бүр керматай байх юм уу? Оо, nice. За, энэ бол миний хоёр дахь хувцас. Эндээ нөгөө саяны YouTube-ийн юугаа ингэж байршуулна. Гоё юм шүү. Яг л болцсон биш тий. Томдоогүй жижигдээгүй. Nice. Энэ бол миний хоёр дахь хувцас. Энэ хувцсыг уул нь YouTube Champ-ийн intro буюу бичлэгний эхлэл хэсэг дээр нь өмсөхөөр төлөвлөж хийлгүүлсэн. Маш гоё болсон байгаа. Данч цогтойх залхуурсан юм уу яасан intro бичлэг ерөөсөө бичээгүй. Тэгээд энэ хувцсаа би өмсөж чадаагүй. За, би чинь юмыг их сайн төлөвлөнөө. Би энийг өөрөө хийсэн. YouTube Champ Champ-ийн зохиол гэж цаг заваа гаргаа би энийг өөрөө хийсэн юм өө. Тэгээд цогтойхтой би 10 сард уулзаж байхдаа энэ талаараа ингээ ярилцаад бүр тохиролцсон байсан юм. Тэгээд Champ intro. Ямар баймаар байна гэдэнгүүт нь би ингээд санаа гаргаж байхгүй чайм ингээд засварчин шиг ингээд машин доороос гарч ирээ. Тэгээ бүсээ ингээд тавиад ингээд гэдэг зориулттайгаар тэр хувцсыг уул нь хийлгэсэн юм аа. Та нар тэгээ яагаад өмсөөгүй гоё хувцас хийлгэсэн байж энэ тэр гэж магадгүй. Энэ интрог Mr. Miss жоохон зохион байгуулалтгүй байснаас болоод хийж чадаагүй. <laughs> Тэгээ би шал дэмий сэтгэл гаргах хувцас хийлгэчихвэл л гэж бодсон. Тэгээд чаймын тим тухайн өдрийн туслах артистууд гэ би бүр 10 сард эднэрийгээ төлөвлөж байгаа. Би ер нь юмыг их сайн төлөвлөдгөө. Тэгээ влогны одоо хойгуур гарнаа. Тэгээд энэ хүмүүсийг би өөрөө цалинжуулах болохоор эртнээс ингээ холбогдож молбогддог байхгүй юу. За ийм байна. Ийм зүйл болсон шүү. Энэ бол миний хүндэтгэлийн пиджак байна. За пиджак өмсөж үзэж байна. Энэ бол миний хамгийн эхний YouTube чамд өмсөх лүк байгаа. Вау, энэ бүр хамаагүй гоё болсон байна те. Палаж маань эцсийн байдлаар нэг иймэрхүү болсон байна. За палаж маань ингээ бэлэн болчихлоо. Одоо ингээд уудлаад явлаа. Миний нөгөө савхин ийм YouTube-ийн ийм логотой бүстэй ийм савхин зүйл маань бас бэлэн болчихсон. Шал Амазонконтой баярлалаа. Одоо модель шиг энд зогсож байгаад өөрөө ингээ харах нэ. Ваа, ямар гоё харагддаг юм бэ те. Миний пиджак ингээд бэлэн болчихлоо. Энэ дүүблийг би сая шинээр авсан. Тэр бус дараалалтай өрөндөө байх. Яг л хайрцаг дараанд орж байгаа болохоор. Ааха. Гэхдээ энэ улаан өнгөтэй байгаа юм. Аа, минийх үү? Тий. Аа, тэгэхээр арай байхгүй маань те минийх. Тий. Минийх одоогоор байхгүй маань те. Тий, одоогоор байхгүй. Гэтэ чи Зугтаах тэгэхээр энэ юм уу зугтаах? Тий. Минийхээс адилхан юм уу? Үгүй чиний хийм байлоо. Чиний улаан. Аа. За сайн байцгаана уу? YouTube чам дээр монета шиг юм болж байгаа. Тэгээ Red Burger-ыг сонгосон юм шиг байлээ. Надад тэгж хэлсэн. Тэгээд би ийм бургерийн Lego авчихлаа. Уул нь энийг авах гэж байсан машинтай надад энэ таалагдсан. Тэгээ би боллоо. Аа, унлаа. За тэгээд Red Burger-ээ чи энийг үзэж байгаа юм бол би чамд наа Lego өгч өгсөн шүү. Энэ бичлэг яг нөгөө YouTube чампын бичлэг цацгсны дараа орох болохоор би зарлаж болох байхаа гэж бодож байна. Би ийм бургертэй ийм Lego авсан. Хамгийн сүүлд авсан гэвэл энэ бургер байна да. Манай Чамин найз надад бэлэглэсэн. Би өөрөө цэнхэр өнгөнд дуртай болохоор ингээд цэнхэр өнгөөр боолгож байна. YouTube чамп дээр Red Burger төхөх бэлгээ болголчихлаа. За Ихсэн шинэ гэрт ирлээ. А Ихсэн гэрийнхэн тавилгыг надад зориулж ийм хөхөнгөөр хийлгэсэн. Ихсэн хөргөгчинд нь юу ч байхгүй. Миний хувийн nail artist а Ихсэн наа. YouTube чампт хамгийн сүүлд орох гэж байгаа юм чинь бас хумсаа гоё ойлгоч тийм үү одоо Ихсэнээр хумсаа будуулсан. Баярлалаа Ихсэн. Яа, яг юм чухал өдрийн өмнө дандаа ингэж батга гарч нурширдаг байхгүй маргааш YouTube champ болох өдөр 9 цагт өглөөний YouTuber-ууд бид биш үү? Өглөөний 9 цагт шинэ жилээ тэмдэглэж байна манайхаа. Би энийг сая үхтэл нь шахаад за маргааш гайгүй болчих байх гэж найдаж байна. Тэгээ энэ YouTube champion маань бүс маань байна. Энд болохоор миний нөгөө хувцснууд маань байна. Та нар мэдээ. За тэнгүүтлээ энэ хараа. Яа хумс хумстай алж байгаас тийм YouTube-ийн бот нь зурлчихсан. Тэнгүүтлээ би тардас гоё юм харуулнаа. Энийг хар та. Энэ болохоор миний үсний гоёл байгаа. Би энийг маргааш үсчин маань ирэхээр би та нарт харуулъя. Би нэг за би тэр дараа нь ярина заяа. Тэнгүүтлээ өнөөдөр гэхдээ бүх юм амжаад айгуу дажгүй vibe-тай өдөр байна. Тэгээ би бас vibe ууж байна. Тэгээ өнөөдөр айгуу кола уумар байсан маа тэгээд бараг дуусч байна. Тэгээ би энийг харуулах гэсэн байхгүй юу? Цараа энэ болохоор миний энгэрийн тэмдэг байхгүй юу? Тэгээ би өнөөдөр би гэхдээ та нарыг дагуулж явсан шүү дээ. Та нар мэдчихэж байгаа нөгөө миний нөгөө хар пиджак байгаа шүү дээ тий. Тэрэн дээр би ингэж зүүнэ гэж бодсон байхгүй юу? Энэ зориулж хийлгэсэн л дээ. Тэгээд ашгүй надад хурдан хийж өгсөн баярлалаа баярлалаа. Тэгээд энийг яасан? Ашгүй аваад мөнгөөр хийлгэсэн энийг. Цэвэр мөнгө. Аа. Маргааш YouTube чамп өглөө 9-өөс. Аа тэгээд би 5 гэж сэрэн заяа. Одоо би усанд орно. Хэрэгтэй байна. Йоо усанд орох гэхээр аймар залхан хүрээд байдаг юм аа. Та нар тэгдэггүй. Тэг би аймар мяар гэж чинь нараа миний ингэж арьс мэрс. Гэтэ яах вэ? Нэг худ байж яах юм бэ тийм үстэй та нарт. Тэгээд яг тэ батга матга гарна тэгэл арилна би гоё арьстай болно. Батга гараж явах мяа наа. Зэ ойлгоорой. Тэнгүүтлээ одоо юу вэ? Нөгөө нэг миний гол ярих гээд байгаа зүйл нь болохоор маргааш 5-аас би надад туслах хүмүүсийг бүгдийг дуудсан байгаа. А миний үс, миний нүүр, миний хувцсны ингээ стилист, миний бүх зүйлийг ингээ янзалж өгөх хүн. Тэгээ миний влогийг бас хийж өгөх хүн ингээ зөндөө хүмүүс байгаа. Тэгээ би бүгдийг үүрийн 5-аас дуудсан. Яг тэгвэл өглөө 9-өөс шинэ жилдээ. Гадны том том нөгөө хүндэтгэлийн нөгөө юунууд байдаг шүү дээ тий. Нөгөө Met Gala ч юм уу те нөгөө нэг аймар лаг лаг хүмүүс чи ингээл өөрийгөө аймар багаараа ингээ байж байгаад ингээ өөрийгөө бэлдээ тэр нөгөө хүндэтгэлийн ёслолдоо оролцдог шүү дээ тий. Тэгээ би яг энэ YouTube чампт яг тгий гэж бодсон байхгүй юу? Та нар иймэрхүү юм үзчихсэн бол том хүлээн авалтанд орохоос өмнө ингээл мейкап үс чинь нүүр буддаг хүн хувцас мувцас гэл ингээл бүх юм бэлтэж өгдөг хүмүүсээрээ бэлдүүлж байгаад тэр нэг хүлээн авалт руу очдог шүү дээ. Би яг тэгнэ гэж бодоод Монголын хамгийн гоё нөгөө нэг шамбриллагаад юм өрөө аваад тэгээ би ингээд гоё хүлээн авалт руугаа хүндэтгээд очих гэж байгаа. Тэгээд маргааш өглөө ямар ч болж би тэгээ нэр усанд оръё, одоо ингээд хэвтчихвэл ингээ яг ингээд залхуураад тэр чигтээ утсаа оролдоод тэгээд би жижи тэгэл унтна. Энэ жил миний орж байгаа хамгийн сүүлийн YouTube champ мэт би айгуу гоё сэтгэлээ гаргаж оролцож байгаа. Жишээлбэл одоо миний энэ хумс мумсыг харалта. Өглөөний мэнд YouTube champ-тай өглөө эхэлсэн байна. Манай баг бүрэлдэхүүн миний гоё гоё зургийг дарж өгөх хөрхнөө маань байна. Ундрагч маань байна. Миний үсийг үнэхээр гайхалтай болгох ингээд цэвцэгт хүчээ бүгдийг бэлтжсэн нараа. Бүх нөгөө үсний хэрэглэгдэхүүн. Энд нөгөө champion бүс маань байна. Тэгээ миний урд миний бүх мейкап хэрэгслүүд байна. Тэгээ би одоо бэлэн болох хэрэгтэй. Би айгу хөөрхөн өнөөдөр болно гэж найдаж байна. Тэгээ миний хамгийн эхний өмсөх хувцас болохоор нөгөө жакет, нөгөө хар өнгөтэй тэрийг өмснө. Тэгээ маргааш болохоор нөгөө аймар гоё плаж өмснө. За ийм байна. За энэ бол өнөөдөр надтай хамт YouTube champ дээр хамт байх хүмүүсүүдийн маань зүүх зүс байна. Одоо энэ мандат гэх юм уу? Юу гэх юм болоо? Тэгээд дахиад нэг хүнийх нь дутчихлаа тэнд хийж ийн гэж. За ерөөсөө одоо ингээд энийгээ зүүгээд өнөөдөр ингээд 2 өдөр YouTube champ дээр ингээд хамт даа шүү дээ. Энэ бүсийг маргааш аваачиж биш ээ, өнөөдөр аваачиж өгнө шүү дээ. Тэгээд энэ бүс одоо дахиж надтай хамт байхгүй. Хамт байхад сайхан байлаа. Ард талд нь одоо ингээд миний нэр ямартай ч ингээд бичигдээд үлдчихсэн юм сайхан зүйл байгаа. Тэгээд өнөөдөр энийг нөгөө юун дээрээ хүндэтгэлийн хувцас өмсөд гарах дээр би бүр ингээд зүүнэ. Энд ч одоо бүс юм чинь ингээд бүсээ ингээд зүүнэ л гэж бодоод байна шүү дээ. Би яг одоо нүүрээ будуулаад үсээ янзлаж байна. Үсээ би шулуун байлгахаар шийдэж байгаа. За би энэ мөртөө усанд нүүрээ дүрчихлээ. Өө би влогтоо дүрж байгаагаа харуулав. Нүүрээ дүрлээ. За ингэснээр манайхаан нүүрний хаванг маш сайн буулгаж өгнө. За бид бэлэн болсон. Тэгээ одоо YouTube channel болох газар руу явлаа. Аа яа. Зүүн бастай Chami team. Hi. Би бэлэн болсон. Чамдаа маа энэ дотор нөгөө YouTube champ-ийн бүс байгаа. Багийнхан нараа явж байна. Манай багийнхан намайг бэлдэх өрөө рүү орж байна. Яа манайх айрмаар штэ. За сая курточка өмссөн чинь ингээд сүд өд болчлоо. Тийм ингэж байна. За миний мейкап үс бүгдээр одоо бэлэн болсон байж байна. Энэ дээр би мэнгэ зурчихсан. Яа энэ аймар харагдаж. Тэгээ бүс гэдэг утгаар нь бүслэгийн дээр бүсэлж эхлэв. Уул нь гоё л харагдчих. Гоё харагдахгүй юм манайхаан. Аа. Тэгээ ам аймар цав гэж байна. Vibe zone. Vibe zone шинэ төрөл гарсан билээ. Тэрийг уумаар л юм да. Манайхаан энэ зураг Instagram дээр орох юм бол живүүгийн зургийг би дарс данч би олигтой дарахгүй. Та ингээ өндөр ингээ болохоор ингээ бүгдийнхөр жоохон. Аа. Аа. Ингэж мэгээд. Гайхалтай гарсан байхаа. Би ч тэгж байна. Би ч жаа. Өө за. Йоо ямар гоё юм бэ? Чи яг Ребека шиг байна. Йоо яг чи модель хаа. Монголын топ модель. Ребека шиг. Oh my god, why you so sexy? Oh my god. За тэгээд чи ерхэд бол хувцаа бариад бүсээ бариад алхна. Алхна. Slow motion та супер slow motion та. За бүгдээрээ үзэгчид үзэгчид буюу бусд оролцогчид цаагуур байна. Чи энэ чи ерхэд бол бүсээ ингээд тавьж байгаа. 50 хүртэл явна заяа. Аймар ядарч байна ёо. Энийг би сая бараг 20 минут зүүчлээ. Ингээд нөгөө зургийн багийнхан бэлэн болохыг хүлээх гээд. Би бүр та хоёрыг л дандаа яагаад гэдэг юм бэ? Энд манай найз Өсгөө байна. Энд бас манай найз байна. Өөр нөгөөх маань. Өө. Нараа маань энд байна. Йоо, Өсгөө энд байна манай найз. Ядарлаа ядарлаа. Жоох ингэж алхаж малхаж жоох маяглахгүй л. Жоох ингэ дасгал хийхгүй л. Вай биз. Би чимдамаар нь авчирсан шүү дээ өөрөө чирж. Сайн уу? Сайн байж таа. Мөнгө шиг той. Манайхан сэтгэлийн хүчин л даа штэ. За, энд бол архаг үүдэлд одоо ингэ явж байна. А, бооцоо тийм үү? Аа. Ситис өнөөдөр төрсөн өдөр. 12 өнгөрөөд. Төрсөн өдрөөр өө тийш дээ. Японы надад 0.5 ашиг сэлбэл өгсөн. Одоо тэр юм уулзахаараа буцаагаад өгнө. Влогоор нь хажуугаар нь амжуулах гэж ёстой. Үлээ, одоо би Кэтээ өмсөж байна. Энэ Кэт их түүхтэй. Та бас сонсоо. Энэ болохоор байна штэ. 3 жил дараалж YouTube чампт орж байгаа гутал. Эхний хамгийн анхны жилийн YouTube чампт бас энийг өмссөн. Хоёр дахьт нь энийг өмссөн. Гурав дахьт нь одоо би яг ингээд хөлөндөө углаад байж байна. Яг л 3 жил өмсөж байна да. Яг чампт. 3 дахь жил. Баатар маань байна. Сайн уу? Тэр ингээл хов базаал байж лээ. 3 жил ч юм болсон. Оо, чамийн 3 жил болчих Тийм шүү дээ. Хоёулаа яг 3 жил. 3 жил дарааж орж. Зүгээрээ. Аягсын сая. Утсаа чинь бариад өгөө гэсэн. Надад хэн бэлэг өгөх юм болоо? Энийг хичээл өгсөн зөв ба. Энийг хэнд Дараа нь бид нар хэн надад бэлэг өгснийг мэдэхгүй. Мэдэхгүй. Хэзээ ч үү? Хэзээ ч. Харагдаж байна. Яас амьдрал чинь Тэгээ ер нь бол манитай байгаа зү. Багтаад байна уу? Яагаад ч юм зүгээр. Хэлэхгүй. Хэлэхгүй. Аа, хэлэхгүй байсан нь гоё штэ. Төгсөлтөн дараа нь хийж байж дээ. Дараа нь ингээд таадаг тоглоом тоглох юм шиг. За, тэгвэл хэлэхгүй шүү за. Сэтэс утаснаасаа юу сэрчилдэг вэ гэхээр үндэсний бичлэгээр юм байна. Одоо бүхсгээ чийжлээ. За, YouTube champ-ыг ийм сургууль хийж байгаа юм байна өө. Би сайн мэдэхгүй. Гадаа хүйтэн байх шүү. Төрсөн өдрийн бэлэг. Би сая өөрөө авчирлаа. Кола дуртай. Зүрээ. Түшиг ха. Сэтэс 17 хүрч байгаа гэсэн. Нэмэх нь 10. Яа, түшиг Instagram пост хийх нэ. За, яг одоо оройн 9 цаг 16 минут болж байна. Бид бүхэн ингээ хөзөрдөж байна. Тоглоомныгоо талдаад орсон байна. Хан тийм ээ, одоо Татчих наа. бид нар хэдэн цаг хүртэл ингээд байхаа мэдэхгүй. Тэгээд одоо бусдыгаа хүлээж байхдаа юу яаж гин? Маргааш 9-өөс өглөө дахиад шинжилтэй. Ингээд хөзөрдөж гин өө. Үнэхээр их уйдж гин өө. Баярлалаа. Сайн уу, влог? Сайн уу, влог. За, сайн. Тантаал бичлэг эхлэнгүүт хаягсан хайж байгаа. За, би Түшиг ахын зургийг дарж байна. Яа, өнөөдөр бүр зураг хийгээл лаг лаг хүмүүсийн зургийг дараал би бүр. Завгүй завгүй. Түшиг ах заач. Юу руу аха. Я кино судлахад барилдах чинь. Яа, би ч камерт намайг өшөө. Энэ хэнээс ийм өшөглөн сурсан бэ? Ямар бохор барилддаг юм бэ? Контент хийдэг хүн яасан бохор барилддаг юм? Мөнхүүш нэг өшиглөдөг юм заагаад өгсөн юм л та. За гот юм бэ. Яа, хум сугарлаа. Одоо юу болгосон? Хүний жингийг хааш нөлжин тэн дээр нь дарж байгаас тэгэл болоо гэсэн. Тэгээ YouTube чамп дээр ирсэн чинь ингээд DJ болгоод байна. Би яг удаа л ийм дээр үзэх гэж байна. Ни чимнаа нэ. Яа, дотор баахан юм да. Янз юм аа. Айсан унах уу? Аа, за, айсан хэн юу бодолж. Контр. Энэ алимтай нь үнэхээр гоё юм бэл те. Өчигдөр машиндаа тэвчихгүй задлаад уусан чинь машин дотор ингээд дэлбэрээд аймар газтай. Хараар ингээд энэ бас яг ингээд адилхан ингээд дэлбэрнэ. Тэр аймар газтай. Тэр газтай юм уумаар байгаа үед. За, би та нарт Vibez-ийн давуу талыг хэлье л да. Манайхан болохоор Vibez ерөөсөө мэдэхгүй байна. Тэгэхээр би та нарт таниулж өгье. Vibez-ийн онцлог бол ерөөсөө Европ стандарт, Франц, Испани түүхий эдээр чанарын баталгааг бидэнд өгч олон улсын чанарын шаардлага хангасан тоног төхөөрөмжөөр бидний уух ундааг үйлдвэрлэдэг. Аштайхан газтай юм уумар санагдаад байх юм бол Vibez-ийг уугаад үзээрэй, чамд таалагдана. За, одоо ингээд оройн 1 цаг болох гэж байна. Болчлоо. Тийм үү? Хэд хэрэгч толроо. Хэд хэрэгсэн бэ? Тэгэхдээ гэнтэлтэй хэд өргөтэй? Гэнтэлтэй ингээ хэд өргөтэй? Штанго. Штанг аа, штанг. 180. Аа, за, тэгвэл би ийсэн шүү дээ. Одоо 12 цаг 26 минут болж байна. За, ингээд архаг үүдэлтийн байдалтай. Энд ингээ утас орлож байна. За, энд ингээд үс мус хумс мумсаа ингээд янзлаад одоо бүр ингээд галзуурч гин өө, тэр Одоо ингээ удахгүй ингээд Өө за. Оо яг зөв. Одоо ингээд бид нар ингээд хэдэн цаг хүлээч вэ? Манайх хэлээрэй. 4 цаг ингээд нөгөө багаа ингээд хүлээж байна. Манайхан сэтгэлийн өвчнөлт авна штэ. Яа, Түшиг ах 10 саяыг авлаа. Мундаг аха. Би харж байна уу? Мундаг, янз янз. Яа. Янз янз. Бид нар Түшиг ахыг ингээд наач. Яа. Йоо, янз. Энэ дүрслэл зөвхөн миний влогт л орно. Аа. Нуруу дээр наач. Яа, аль баха. Ингээ цүнхэнд нь хийж өгч тусланаа. Бид нар бүгдээрээ. Ингээ ивэл батах юм уу? Яа. Яа, ялсан. Йоо, энэ ихтэй. Өө, манай хэд мундаг ингээд бүгдээрээ туслаад. Йоо, энэ зөвхөн миний влогт л орно. Ой. Тэгээ маргаашаараа бид бүхэн нөгөө объектын дээрээ заяа. Ер нь бол 2:30 хүртэл юу авсан. Цаг авсан. Тэгэхээр манайхаа маргааш угийн сунна гэдэг бол угийн худлаа. Заяа. Тийм болохоор бүгдээрээ 9-д ирээд орж ирдгээ өгөөд орж ирдгээ нэг нэгээрээ өгөөд ширээн дээр суугаад объект нөгөө нэг 2 цаг. хөөж явахгүй яг ширээн дээрээсээ л бүх юмаа хийчих болохоор яг эхэлсэн байхад бол хурдан дуусна. 3 цаг ч хүрэхгүй. Одоо бүгдээр яг 11 час гэж эхлэх юм бол 1 нэг гэж дуусчих. Тэгээ тийм болохоор яг 9 гэж цуглараад YouTube Champ-ийн эхний өдөр дууслаа. Тэгээ маргааш хүндэтгэлийн ёслолын нөгөө юм өдөртөө. Тэгээд энд миний чемодан маань байна. Юмнууд одоо баглаад би явлаа. Би бол энэ дотор нөгөө 10 саяыг хожих юм бол энэ дотор хийнэ гэж бодож авчирсан. 10 саяа энэ цүнхэндээ хийж авч явнаа гэж найдаж байна. Би хожсонгүй л дээ. За яах вэ? Гэхдээ зүгээрээ. YouTube Champ Day 1 дуусчихсан. Одоо YouTube Champ Day 2-оор уулзцгаая. Маргааш өглөө уулзъя. Өглөөний мэнд Day 2. Ой. Би одоо ингээд аймар сайн бүсэрсэн байна уу? Энэ дээр ингээд батга гарц өчигдөр угаасаа ялчлгүй. Аймар ачаалтай. Тэгээ аймар шөнө хүрч ирсэн шүү дээ. 3-аас. Тэгээ одоо ч гэсэндээ үүрээр. Би бараг үүрээр орж ирээд одоо ч гэсэндээ үүрээр л байна л да. Би 3 гэж яхад орж ирсэн. YouTube Champ 2-т дууссан. Тэгээд би хүрч ирээд усанд ороод жоохон нүдэн анд хэвтэж байгаа босч ирлээ. Одоо цаг 6:20 болж байна. Тэгээд одоо 9 цагаас шинэжилтээ. Миний өнөөдрийн нүүрэндээ түрхэх нүүрний будагнууд энд ингэ байж байна. Ийшээ бол миний палаж байгаа. Миний Юпогийн дээд тал хоёр хоорондоо салдаг байхгүй юу? Тэгэхгүй бол ингээд нэг бүхэл байх юм бол айгу лайтай өмсөгддөг байхгүй юу? Тэгээ тэрийг тооцоолоод тэгж хийсэн. Энэ болохоор айгу төвөгтэй миний өмнө жилийн өмсөж исэн палаж байгаа, дээрээ пиджактай. Тэгээ энэ жилийнх маань энд ингээ харагдаж байна. Энд нөгөө нэг бас хувцас маань харагдаж байна. Энд ингээ бүстэй. Энэ бол айгу гоё. Шүү. Өглөөний мэнд. Сайн уу? Одоо ингээд нар мар бүр гараачгүй байна өө. Хав харанхуй. Одоо дөнгөөд тэндээс гэгээ жоохон гарч ирэх гэж байна. За, одоо би ингээд үсээ засуулна. Хүмүүс ингээд нэм нойтноороо одоо би шүдээ угалаа. Тэгээд нүрээ будах үедээ уулзъя. Би яг одоо палажаа өмсөх гэж байна. Миний дээд талын нөгөө корсетэн хэлбэрийн зүйл. Тэгээ энд миний палажны хормоо байна. За, одоо ингээд палажаа өмсөөд явлаа да. За, би яг одоо ингээд палажаа өмсөж байна. За, одоо би ингээд палажаа бүрэн өмсөөд тэгээ шинэ жил болох газар руу очиод тэгээ би эргүүлээд камера асаая. Одоо жоохон яарч явна. Жоохон хоцрох гээд байна. Чадлаараа л уулын ярьж байна. Түшиг ах зөндөө мөнгө хожоод ямар байна да? Гоё байна өстөө. Амьдралдаа хожиж үзээгүй мөнгө хожоод явж байна. Бөөн cash болсон. Cash асуухан байвал call me. Агаад нь cash байгаа шүү. За, ингээд нэг иймэрхүү байдалтай л байна да. Сая хоол идсэн. Йоо, хичүүтэй айтай хоолны бараа харсан. Тэгээ одоо ингээд нойр байхгүй. Бид нарт бүгдээрэнд нь нойр байхгүй. Бид нар юу вэ? Хэдэн цаг унтсан бэ? 2 цаг унтсан уу? Охидууд бол бүр таад бол бараг 2 цаг л унтсан. Бид нар бол яг нэг 3 цаг унтсан ер нь бол 3 4 цаг. Ер нь яг ингээд. Нүд нээлттэй юм шиг харагдчихаж болно. Ер нь бол үгүй. Дотроо бол би яг унтчихсан байж байгаа байхгүй. 6 гэж унтсан шүү дээ. Яг л 6 гэж унтсан. Тэгээ бараг 7:30 мөч болоод сэрээд тэгээд тэгээ буцаад 8 гээд тэгээ буцаад 8 гээд дахиад сэрдэн шүү дээ. Зүгээрээ. Аягсын хэдэн цаг унтсан бэ? 2. Ардын энэ жижи өнөөдөр хэдэн цаг унтсан бэ? 3. Опононы хэдэн цаг унтсан бэ? 2 цаг унтсан. Аним картин хэдэн цаг унтсан бэ? 2 цаг 30 минут хаа. Өнөөдрийн outfit их гоё байна. Баярлалаа. Живүү хэдэн цаг унтсан бэ? Би өчигдөр 3 гэж унтаад 7 молоо өнгөрөөл сэрсэн дээ. Кадиса хэдэн цаг унтсан бэ? Яг 100 минут л унтсан. Аа, минутаар ярьж шин. Мөнхлөө хэдэн цаг унтсан бэ? 2 цаг бараг л унтсан. Ситис хэдэн цаг унтсан бэ? Бас нэг 2 цаг 30 минут тавьж салах. За, кино задлаах маань хэдэн цаг унтсан бэ? 1 цаг 30 минут унтлаа. За, бид нар ингэхээр ингээд бүгдээрээ зомби. Бүгдээрээ ядарч байгаа. Гэхдээ манай хэд мундаг байна өө. YouTuber-ууд бид чи ерөөсөө ийм шүү дээ. Манайхаан. Тийм биз дээ манайхаан. Дажгүй шүү. CTS, Кадис, Чами, Түшиг. 2025 оны YouTube champ-ыг өнөөдөр бөөнөр одоо саналаа өгнө зү. Тэгээ та нарын яг ард талд байгаа би бол аймар гоё. Бид нар за. Nice. Good, good, good. Good, good. Тэгэхдээ ямар гоё дизайн тавьсан тий. Одоо би зайрмаг идмээр байгаа. Гэртээ хараа би зайрмаг иднэ. Нойр аймар хүрч байна. Намайг Лего эвлүүлдгийг манай найз л ер нь сайн мэдэх хэвээр дөө. Тэгээд бургер. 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 Red burger бургертэй Лего гэсэн. Би наач зөндөө хайсан. Яг бургертэй Лего юу? Энэ би бас бодсон. Яг хаанаас олсон юм бол гээд би Айксын. Орлоо бэ. За, ингээд бид нар ингээд ярилцаад сууж гин. Аним ярьж гин, тоглоом ярьж гин. Би бүр алийг сонирхдоггүй тэгээд ингээд уйдчихсан бараг байдалтай. Тэгээд тэнд болохоор нууц тоглоом явагдаж байгаа. Тэгээд би ингээд хүлээгээд тэгээд дараагийн champ бүсийг гардуулж өгчөө. Тэгээд гэртээ харьж унтмаар байна. Тэгээд би сая хоол идсэн. Йоо аймар унсан. Тэгээ хоол идээд. Тэгээ би одоо зайрмаг идмээр байгаа. Хөөе, зайрмаг идье л та. Байхгүй. Тэгээд дуусгаад зайрмаг авч идэх үү. За, бид нар ингээд бөөндө тохиролцчихлоо. Тэгээ ингээд бүгдээрээ ингээд шаардлагатай нууц мэдээллүүдээ би биендээ ингээд яриа шивнээл иймэрхүү байдалтай байна. Тэгээ та нар бодож байгаа байх ингээд YouTuber эмэгтэйчүүд ер нь ямар хоолнд дуртай байдгийг бөөнөр асууцгаая. Би бол гурилтай шүлэн дуртай. Айси ямар хоолнд дуртай вэ? Мах. Ардын жижи ямар хоолнд дуртай вэ? Оо, бас адилхан штэ, мах штэ тий, махан дуртай. Манай эмэгтэйчүүд бол махан дуртай. Үгүй энэ нэг ганц зураг авчиг. Би ижил би зураг дарчил. Ирээд байгаа. Би нэрээ сая айгу гоё зураг даруулсан. Хар даа. Энийг би одоо ингээ хадгалнаа. Хэн авах вэ? Энэ бүсийг хэн авах вэ? Өгчөөд ямар байна? Бүр үнэхээр ядарч байна. За, энийгээ тоглолоо, ялагч нь тодорлоо. Тэгээ энд сууж байгаа энэ жилийн бүсийн эзнийхээ саналыг өгөөд тэгээд бүсээсээ тодорлоод дуусна. Ашгүй, ашгүй. Тэгээ миний хийсэн дуусчих за. Хэн мэдлээ? Хорлоо гэхдээ юу хийж болно шүү дээ? Карт хийж болно шүү дээ. Тийм үстэй. Карт хийж байгаад худлаа ингэж болно шүү дээ. Энэ чинь зүгээр хүний тоглоом байхгүй юу? Яаж тоглох нь та нарын дур. За, эргэж харцгаая. За, цаг явж эхэллээ. Би ядарч нойр бүр аймар хүрч байна. Ингээд би ингээд бодит байдлыг л харуулад байгаа маш YouTube champ дээр ер нь бол ингээ маш их ядардаг. Ядард юм байна. Аймар ядард юм байна. Ядраагүй шүү дээ. Юу яриад байгаа? Вүү! Ман Red Bull бас жүжигчин ш. Өнөөдөр хурдан дууссан. За, Түвшин ах маань champ боллоо. Йоо харж байгаа бах. YouTube champ бүс. YouTube champ бүс байна. 10 сая төгрөг байна. Юм байна. Тэгээд ямар Би танд саналаа өгсөн. Хоёр дахь удаага. Тийм үү. За, мундаг чамийн саналаар ямар бүсээ. Сайн авлаа. Авах ёстой хүн байсан шүү. Дэмжсэн бүх хүмүүстээ баярлалаа guys. Тэгээд итгэлийг нь алдахгүй хичээнэ. За, YouTube champ дууслаа. Би тэгээд плажаа тайлж байна. Дүүблөө тайлсан чинь ингээд юу хормой маань ингээд томдоод тэгээд дүүблөө тайлсан л бол заавал энэ орон дээр зогсохгүй бол плаж шалан дээр мух болгоод байгаа. За, би плажаа тайллаа манайхаан. Тэгээд үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Энэ бол миний чампээр авсан бэлэг байгаа. Би юу ч хожоогүй гэхдээ надад маш гоё үнэ цэнтэй бэлэг ирсэн. Би задалсан. Би дотор нь юу байгааг харчихсан. Тэгээд би өнөөдөр Үнэртээ ерөөсөө цацаагүй байсан. Тэгээд Үнэртээ бас ингэ цацсан. Би энийг нэг бичлэгнийхээ голоор оруулж байгаа. Тэгээд Үнэртээ гарын саван, гарын тос. Тэгээд ийм юмнууд байгаа бас тэмдэглэлийн дэвтэр лаа гэд би бас хоосон бас бэлэгтэй буцаж байна. Бас тэг юу ч хожоогүй хүмүүс иймэрхүү бэлэгнүүд бас хайр байгаа байхгүй юу? Энэ болохоор аним картоны Оппононы өгсөн бэлэг. Хамгийн гоё бэлэг. Та нар үзсэн байгаа. Бэлэг өгсөн хүн нь орж ирж байна. Ирж байна надад өгсөн бэлэг.